Энэ эр хэд алдаж эрэг хэд нураад байна. Зүгээр. Инээ. Өөр их хөрөө. Бэ. Яна та хэд маань гайгүй байгаа. Өөрсдөө Маргааш яг өдөд гайгүй байгаа та. маргааш өдөөд гайгүй байгаа гэсэн сууж байгаа үү. Сурн жолоодос өнгөн цэцэг суургаа юу. За тэгээд анхаа битэр яа гоё байгалийн сайхан нөх хүний сайнтай гэдэг шиг сайхан аялаад явж байна. Голын чимээ, галын чимээ хоёр бол үнэхээр янзаг байна. Энэ голын чимээ, галын чимээ хоёр чи битэр шиг хослох юм аа. Шүлэг явъя тэ жижигхэн Монголгийн шүлгийг энэ сайхан өргөөндөө уншиж талилаа. Хөх толготон мэдлэгтэй нөө чадгаж төрдөг. Хөх тэнгэрэн цэлмэгтэй хөлчүүс өдрийн гээд хөхөмддөг манан бүрхсэн хөндөй тал Монгол нутгаа. Эзэн Чингисийн мандуулсан тулгад төр эндээс үсэж. Эрлэхийг баатруудын уухаалсан цуураа эндээс садж. Ирчилсэн сумын ган зэв нь их нутгийн элгэнд туссан энгүй уудан тал энэ миний Монголоо. Таван твийн хаанч очсон танаа Монгол жижигхэн гэж тавтургүй нэгэн асуувал та ингэж хариулаарай. Миний Монгол жижигхэн. Жил сарын үлрэл дөрөв өртөөлдөг жижигхэн. Жалгын жаахан горхин далай цутгадаг жижигхэн. Жаахан шаваа огтоосон мандуухай туяардаг жижигхэн. Жангар гисэр хүүгүүдээс Чингис тодордог жижигхэн. Дэлтэй жаахан мордон дэлхийг тойрдог жижигхэн. Дээлтэй намхан өвгдөн цээжний номтой жижигхэн. Дэвтэрлэж бичсэн шүлгэн тэмээнд ачаар жижигхэн. Дээдлэж татдаг хуурн дэлхийг уяраадаг жижигхэн. Жижиг гээж юм бол томорч мэтгэр жижигхэн. Жинтэй томоос шулчихгүй толгой мэдлэлтэй жижигхэн. Живүүлж далаа тайсан ч монголоороо сэлвэрдэг жижигхэн. Жигүүр ургаад хөөх юм бол морьтойгоор нисгэр жижигхэн. Жижигхэндээ миний хорон жижигхэн. Цэцэн бэлгэн хэвээрээ. Чингис богдоос өвлсөн цээжний омог янзаараа. Жижиг гэж орчлон нэгээр үзвч Чингис цөгдөж ичирсэн орчлон өөрөө жижигхэн. Ялаа. Гой. Ийм сайхан шүлэг байна. Ер нь бол ингэдэг байхгүй. За чи миний За одоо ингээд та бүхний өмнө баяр наадмын мэдчилгээ хүргэхээр халдвартын нулимсны хөндий яруу найрагч. Отгон баярын ангас өх ангадгаар шүлгээ уншиж үзүүлнэ. Сойсын коридороос олсон тэр нэг шүлгээ явж үзүүлье. Дэлгэр хангаан наадам дэн цотойлгож эхэллээ. Дээд тэнгэрийн нарыг газарт дэвсэж эхэллээ. Төмний ихийн суранхаад асрын цацаг намраад төмөн актны тураанаас нарны тоос бослоо. Тоосны дундаас тормож харагдах жижиг. Тохооны илүү залхаан тоороо жамбын дундхүү. Гаргаж боломгүй гүнэг имэйл дээрээс хулжиж ганц л олдохгүй жаргал. Санахгүй. Гоё уншнаа. Чиний гэхдээ хоол госмос гоё. Миний хоол гоё байх. Тэтгээг.